Шин бараг 1 цаг болж байна. Богийн Christmas tree-ийн урд бэлгүүдээ тавиа. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? За богийн өглөөний цай бэлдэж байна. Манай хоёрын хичээл намраад өвлийн амралт эхэлсэн болохоор бид дөрөв сайхан 5 тухтаа унтаж амарж агаад богийн өглөөний цайнд өнөөдөр French toast манай хоёр үеийнхэн идэх дуртай. Ялангуяа ээжээ та гой цагаан талхаар хийгээд өгөлдөө гэд ширитөрийн гэртээ нэг цагаан талх ер нь хэр баргийн авдаггүй байхгүй юу. Тэгээ харин French toast-ыг бол Costco-гийн энэ талхаар маш амттай, царайлаг энэ талхаар French toast хийх дуртай. Тадаа! Өглөөний цай бэлэн боллоо. За амралтын өдрөөр ялангуяа хүүхдүүд одоо хичээл байхгүй богийн ингээд 5 тухтай амттай өглөөний цай бэлдээд 2 хүүдээ ширигээ гарын өглөөний цагаараа дайлах дуртай. Өнөөдөр чи ямар сайхан өдөр вэ? Нар гарсан. Манай Вашингтон мужид чинь өвөлдөө бол ер нь өдрө болгон шахуу жоохон бүрхэгдүү, шиврээ бороотой, нартай өдөр ер нь л бол ховорхон байдаг. Хасуу үтээр жуудадаа явж байна. Эвен үтээр жуудадаа ирж байна. Тараа, намайг хараа. Хасуугийн хүүдийн багтсан. Тэгсэн чинь надад таарсан. Хасууд хүүдийн багтаад ээжт нь таарад энэ одоо юу болж явах юм? Хараа идожоо. You know how to count. Okay, ready, go. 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 On break. Step all the way through. Put your foot down. Yep. And put your booty over. And throw. I was talking about Rex because Rex was making a silly face. That's why. I know you're embarrassed. All right, you guys, let's. Oh, you don't get your throw in now. All right, line up. Line up, line up. Нэ хөөлхийдөө. Энэ хоёр амт зам гарч байгаа гэх. Энэ нэг нөхөр. Яах гээд байгаа бол. Ягс машины ордор орох гэж бурах юм байна. Эдмин йогурт идэх үү? За, хасуу хоёр жуудагоос орж ирлээ. Хасуугийн яг жуудагийн хажуу талд нь grocery outlet гэдэг байхгүй юу? Тэгээ заримдаа би хасуу хүлээж явахдаа grocery outlet ороод юу вэ? Сонин сайхан гэ. 2-7 хоног зүтэн йогурт. Тэгэхээр 2-7 хоног бид дөрөв идчихнэ йогурт. 2 төрлийн. Гоё йогурт гэдэг. Chicken breast, chicken nugget авлаа. Манай хоёр ч одоо юм chicken nugget дээр баг идэхээ болсон. Гэхдээ emergency тохиолдолд гээд авчлаа. Ер нь chicken nugget хүүхдүүдэд авдаг бол ер нь бол юм chicken breast, chicken nugget-ийг авж байгаараа арай эрүүл талтай бэг юм бэлээ. Урд нь би жоохон манай хоёр жоохон байхад мэдхгүй chicken nugget ер нь аюу авдаг байсан. Тэгсэн чинь chicken nugget-ийг юм
одоо ингээд жижигхэн одоо дахиануудыг бүх юмтай ингээд миксертчдэг гээд нэг бичлэг үзнээс хоошоо ерөөс авахаа ойлоод тэгээ дандаа chicken breast chicken nugget-ыг авдаг болсон. Өвлийн амралт эхэлсэн болохоор аав нь 2 хөдөө сайхан стейк шарж өгьегээд газм плетхий гаргаж ирж агаад бүр газм грилээ гаргаж ирж агаад сайхан хамтдаа гэрэл шарлаа. Ямар гоё үнэртэж байна. За стейктэйгээ хамт боогийн mashed potato хийгээд төмсний нухшаа гоё саримстай, масалтай тэгээд өтгөрүүлсэн сүүтэй хийвэл маш гоё амттай болдог. Ялангуяа өтгөрүүлсэн сүүгээ масал саримстайгаа ингээд халаагаад дээрэс нь нухсан төмсөө хийхэд салахын аргагүй маш гоё амттай болдог. За ингээд орой ол бэлэн боллоо. Нэрээ бид нар дээр очиход мөнхөө эгч маань ийм гоё чоколад өгсөн хоолныхаа дараа 2 чоколад десертэнд идлээ. Бид дөрөв хоолоо идчихэд манахаас 2 минутын зайтай rack буюу одоо энэ хөл бөмбөгийн талбай дээр ирсэн байна. Энэ хөл бөмбөгийн талбай нь баг 6 том талбайтай, тэгээд бейсболын талбайтай, хүүхдүүд тоглох playgroundтай, бас сакс тоглох талбайтай. Тэгээд ингээд тойроод хүмүүс ингээд трейл хийгээд алхаа явдаг. Их гоё парк байдаг. Манай хоёр тоглож л байна. Зөндөө ари хүүхдүүд ирээд нэгтцсэн. За манай 3 унтсан. Одоо шин бараг 1 цаг болж байна. Боогийн Christmas tree-ийн урд бэлгүүдээ тавиад манай хоёр cookie сүү хоёр тавиад унтсан. За энүүнээс нь орсон энэ cookie-нээс нийтээд сүүнээс нь жоох ууч та тий. Гажиг авч. За тэгээ Санта манай хоёр ч ер нь бол Сантад итгэхээ болсон. Гэхдээ хөөрхөн Санта ямар бэлэг үлдээх болоо гэсээр л унтсан. За боогийн бүгднгийн жин там болгоод тавилаа. Маргааш өглөө уулзцгаая бүгдээрээ. Бүгдээрээ сайхан амраарай. Night. Удахгүй баяртай уулзъя.